하나님 아버지 은혜를 감사합니다. Бурхны хайр ивэлд баярлалаа. 우리가 오늘 하나님의 인도하심 속에서 함께 말씀을 나눌 수 있도록 은혜 주셔서 감사합니다. Өнөөдөр бид нэр үнэхээр Бурхны удирдлагын доор Бурхантай хамт Бурхны үгийг хуваалцах тэр өрөөлтөй цаг өгсөнд баярлалаа. 시공간을 초월하는 하나님의 역사가 이 시간에 있을 줄 믿습니다. Орон зайг даван туулсан Бурхны тэр цаг баахан болно гэдэгт итгэж байна. 우리 마음과 생각 속에 하나님이 그리스도의 영으로 충만한 은혜를 주실 줄 믿습니다. Бидний зүрх сэтгэл болон бидний сүнс үнэхээр Бурхны хаанчлал болон Бурхны ариун сүнсээр дүүрсэн тэр цаг байна гэдэгт итгэж байна. 예수님의 이름으로 기도합니다. Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. Амен. 에베소서 2장 1절에서 3절 보겠습니다. За Эфес номын 에베소서 신약성경 에베소서 2장 1절에서 3절입니다. За Эфес номын 1-ийн 2-оос 3-ыг харцгаая. 네, 몽골어로 읽어주시겠습니다. За Эфес 2장 1절에서 3절. за өстө уучлаарай энэ. За бүгдээ Эфес номын 2-2-оос 3 уншия. Тийм амьдарч байхдаа энэ ертөнцийн замнал ба агаарын хүчний ноёрхогч дуулгаргүй хөвгүүдийн дотор ажиллагч тэр сүнсийг дагдаг байв. Тэдний дунд бид ч бас бүгдээрээ урд нь Махмуд болон оюун бодлын хүслүүдэд өөгшүүлэн Махмудныхаа хүслийг тачаалуудаар амьдарч байв. Мөн төрлөх байдлаараа бусдыг адил уур хилэнгийн хүртэх хүүхдүүд байсан ч 오늘 이제 말씀을 우리가 처음 나누는데요. За өнөөдөр үгийг анх удаа бид нэр хуваалцах гэж байна. 세상이 망하는 이유입니다. За ертөнцийг одоо хаасан тий. 세상이 망한단 말은 불신자가 망하는 이유죠. Тэгэхээр одоо ертөнц таагдсан зүйл гэдэг нь болохоор үйл итгэгч нарыг тухай ярьж байна тийм ээ. 우리가 성경의 전체를 알려면 창세기 1장, 2장, 3장을 모르면 사실은 잘 모르는 거거든요. За бид нар үнэхээр Библийг сайн мэдхийн тулд бид нар Эхлэл номын 1-ийг, 2-ыг, 3-ыг мэдэх хэрэгтэй. Энийг мэдэхгүй байна гэдэг нь болохоор Библийг мэдэхгүй байна гэсэнтэй адилхан. 네, 창세기 1장에 보니까 하나님은 영이시다 그랬어요. За Эхлэл номын 1-ийг харах юм бол Бурхан бол сүнс гэж хэлсэн. 그죠? 영은 눈에 안 보인단 말이죠. Тэгэхээр сүнс гэдэг чинь яадаг лээ нүдэнд харагдахгүй тийм 하나님 ээ. 창조주이십니다. Яагаад гэвэл Бурхан бол бүтээгч Бурхан юм. 그런데 하나님을 알 수 있는 방법이 뭐냐 하면 요한복음 1장 1절에 보니까 하나님은 말씀이시다 그랬어요. За тэгвэл бид нар Бурханыг яаж таньж мэдэх юм бэ гэх юм бол Библиэлд Иохан номын 1-1 дээр юу гэж хэлсэн бэ гэхээр Бурхан бол үг юмаа гэж хэлсэн байдаг. 예, 하나님이 사람을 창조하셨는데 그 사람을 하나님의 형상대로 지으셨다 그랬습니다. За тэгвэл Бурхан юу гэсэн хүнийг бүтээхдээ өөрийнхөө дүр төрхөөр бүтээлээ гэсэн байдаг. 하나님의 형상이란 말은 인간을 영적인 존재로 만드셨다는 얘기죠. Тэгсэндээ Бурханы дүр төрх гэдэг нь болохоор хүн өөрөө сүнслэг амьтан юм а гэдгийг илэрхийлж 그죠? байгаа. 그러니까 창조주 하나님이 함께하고 하나님이 만드신 만물을 다스리고 정복하는 위치에 두셨어요. Нэгэсэндээ яасан Бурхан яасан өөрийнхөө дүр төрхөөр бүтээгээд өөрийнхөө анх бүтээсэн тэр дэлхийн ертөнцид байгаа тэр байгаль ертөнцийг тэрийг захирч эдлэх тэр эрхийг хүн гэдэг амьтанд өгсөн байдаг. 창세기 2장에 보니까 하나님이 인간을 축복하셨어요. За Эхлэл номын 2-ыг харах юм бол Бурхан яасан хүнд ёроолыг өгсөн байдаг. 참된 안식의 축복을 주셨고요. Тэр төгс амар тайван амралтыг өгсөн байдаг. 하나님 안에만 있는 안식입니다. Тэр нь юу юм бэ гэхээр Бурханы дотор байж тэр төгсдөг амар тайвныг авах тэр амралтыг өгсөн байдаг. 힘드니까 쉬는 게 아니라 더 이상 할 것이 없는 완벽한 축복이에요. Ядарснаасаа болоод амрах биш. Бурхан яасан анхнаасаа л тэр төгс амралтыг одоо хийх зүйл байхгүй, энэс өөр зүйл байхгүй гэсэн тэр төгс амралтыг тэр хүнд өгсөн байдаг. 그리고 경제의 축복 주셨어요. 다스리고 정복할 수 있는 그죠? Тэгэхэд яасан санхүүгийн болон бүх эдэлж хэрэг бүх ёроолыг тэр хүнд өгсөн байдаг. Яагаад гэвэл чи энэ миний бүтээсэн бүтээлийг захирж эдэл гэсэн байдаг. 네, 가정의 축복을 주셨어요. Нэгсэндээ гэр бүлийн ёроолыг бас өгсөн байдаг. 하와를 만드셔서 가정을 이루게 하셨거든요. Хава болон эмэгтэйг
бүтээгээд тэр гэр бүл болгож өгсөн байдаг. 이 축복은 세상에서 줄 수 없는 사람이 만들어내는 축복이 아니에요. Тэгэхээр энэ болохоор ертөнцөөс авах боломжгүй тэр хүнд өгсөн тэр өрөөл байдаг. 하나님하고 함께 있으면 와주는 축복이에요. Энэ нэгсэндээ бурхантай бид нар хамт байснараа энэ аяндаа л биднэрт энэ 그죠? өрөөл ирдэг байна. 그러니까 정말 참된 축복은 뭐냐? 하나님이 함께하는 축복이에요. Хамгийн төгс амар тайван төгс аз жаргал гэж юу юм бэ гэхээр бурхантай хамт байснараа тэр төгс амар тайван аз жаргалыг авч чаддаг. 하나님이 이렇게 인간을 축복하시고 이 모든 축복을 누릴 수 있도록 주신 하나님의 언약 말씀이 창세기 2장 17절이에요. За тэгэхээр бурхаас бүх бүтээсэн бурхан хүнд өгсөн тэр өрөөлийг яасан Эхлэл номын 2:27 дээр хэлсэн байдаг. 예, 선악을 알게 하는 나무실과 먹지 말아라. 먹는 날엔 반드시 죽는다 이렇게 Тэр 말씀. амлалт өгсөн байдаг тийм. Үнэхээр ариун модны жимснээс битээд хэрвээ итгэх юм бол чи тэр өдрөө өөхөх болно гэж хэлсэн байдаг. 이 말씀은 곧 하나님이에요. Яагаад гэвэл энэ үг өөрөө бурхан байсан. 그래서 이 말씀을 믿고 있는 것이 하나님과 함께하는 방법이에요. Тэгсэндээ тэр үгэнд итгэж байна гэдэг нь болохоор бурхантай хамт байна гэсэн үг. 이 하나님의 창조 원리를 누가 잘 알고 있느냐면 창세기 3장에 보니까 타락한 천사 사단이 있어요. Тэгэхээр бурхны энэ анхны үндсийн ерөөлийн үндсийг хэн сайн мэддэг юм бэ гэхээр одоо гин нүглийг үйлдэж тэр одоо Тэнгэрлэгч 그래서 маш сайн мэдж байгаа. 이 타락한 천사 사단이 뱀을 이용해서 사람에게 나타난 거죠. Тэр гин нүгэл хийсэн Тэнгэрлэгчээс могоон дүрхөөр могоороо ороод 그래서 이 말씀을 가지고 나왔어요. тэгээд тэрээс үгийг бариад тий бурхны үгийг бариад хүн дээр очсон байдаг. 이 말씀 떠나는 것이 하나님의 모든 축복을 떠나는 것인 걸 너무나 잘 알고 사단이 이 말씀을 가지고 나온 것입니다. Тэр гин нүгэл хийдэг тэр Тэнгэрлэгч буюу тэрийг сатан гэдэг. Тэр сатан яасан юм бэхээр хэрвээ хүн бурхны үгнээс холдох юм бол одоо би түүний эзэн байж чадна гэдэг тэрийг маш сайн мэдчихэдэг. 하나님의 말씀은 먹으면 반드시 죽는다. Бурхны үг, бурхны амлалт юу гэсэн? Чи энэ жимснээс итгэх юм бол зайлшгүй тэр өдрөө өхнө гэсэн. 뱀은 사단은 결코 죽지 않는다 이렇게 Гэтэл яасан 거짓말했어요. сатан эсрэгээр харин өхгүй гэсэн. 오히려 너희 눈이 밝아져서 하나님처럼 된다. Харин эсрэгээр чиний нүд чинь нэгдэж бурхан шиг болно гэж хэлсэн байдаг. 그런데 인간이 하나님의 말씀이 안 믿어지고 이 뱀의 말이 믿어져서 이 나무실과를 따먹은 거예요. Тэгсэн чи яасан хүн яасан бурхны үгэнд итгэхгүйгээр тэр сатаны үгэнд ятгалханд ороод тэр яасан модны жимсийг идсэн байдаг. 그 말은 하나님이 안 믿어졌다고. Энийгээрээ юу хэлсэн бэ? Бурханд итгэхгүй. 그래서 인간에게 무슨 문제가 왔느냐? 영적인 문제가 왔어요. Тэгэхэд яг энэ өдрөөс эхлээд хүнд ямар асуудал ирсэн бэ гэхээр сүнсний асуудал ирсэн байна. 하나님의 영이 떠나가고요. 인간의 육체 안에 사단의 영이 들어왔어요. Бурхны хүний дотор бурхны ариун сүнс яасан тэр өдрөөс эхлээд гараад тэр сатаны сүнс энэ дотор орж суусан. 이게 인간의 모든 문제가 올 수밖에 없는 원죄가 된 것입니다. Иннээс үндэслээд иннээс эхлээд хүн гэдэг амьтан бүх анхны гим нүглүүд одоо ирсэн. Гим нүглийн үндэс ингэж 그죠? суудсан байдаг. 로마서 3장 23절에 모든 사람이 죄를 범하였으며 하나님의 영광에 이르지 못하더니 이랬어요. Ором номын 3:23 дээр юу гэж хэлсэн бэхээр бүх хүн гим нүгэл хийснээрээ бурхны алдарт хүрэхгүй гэсэн байдаг. 모든 사람이 마귀의 자녀됐기 때문에 창세기 3장 이후로 태어나는 모든 사람은 이 마귀의 자녀로 출생하는 것입니다. Нэгсэнд бүх хүмүүс гим нүглээсээ болоод муу ерийн сүнсний хүүхэд болж сатан хүлэгдсэн байдаг. 그래서 어떤 문제가 왔습니까? Тэрнээс болж ямар асуудал тэр хүмүүст ирдэг вэ? 인간이 저주의 근원이 돼 버렸어요. Хүн гэдэг амьтан тэр хараалын 그죠? одоо хараацсан хараалын үндэс болж ирсэн мэт. 창세기 3장 16절에서 20절에 보니까 고통이 왔어요. Тэг Эхлэл номын 3:17-аас 3:16-аас 20-дээрээс гэсэн тэр хараалаас болоо хүн гэдэг амьтан зовлон дотор 죽음이 왔어요. тэгээд тэр зовлон юу юм бэ? Үхэл гэдэг зүйлтэй. 그래서 왜 세상이 망하느냐? Тийм учраас энэ ертөнц яагаад унсан бэ гэдэг нь 인간의 근본이 뭔지를 모르는 거예요. яагаад унсан бэ гэхээр хүн өөрийнхөө анхны тэр асуудлыг таньж мэдэхгүй болсноос болсон. 영적인 무지예요. Тэр нь бол сүнсний асуудлаа таньж мэдэхгүй. 인간은 영적인 존재야. хүн гэдэг амьтан өөрөө сүнслэг 그죠? тэмцэлтэй сүнсний амьтан юм. 하나님의 만물 중에 영적인 존재로 지으신 것이 인간입니다. Тэгэхээр хүн ясээ бүтээл дотроос хүнийг зөвхөн сүнстэйгээр бүтээсэн
байдаг. 개나 돼지나 양이나 소나 이런 건 영이 없어요. Гэтэл яасан нохоо, хонь, яма, өхөр, тэмээ бүгдээрээ сүнс байдаггүй. 그러니까 잡아먹어도 돼요. Тэдний зүгээр тийм учраас тэднийгээс бариад идсэн ч болно. 그죠? 사후세계가 없어요. Яа тэгвэл тэр нь тэмцэл байхгүй юу? 인간은 Сүнслэг тэмцэл байхгүй. 하나님의 형상대로 지으셨다 그랬어요. Харин хүнийг яасан 그죠? бурхны төр төрхөөр бүтээсэн гэж хэлсэн. 아까 말씀하신 대로 창세기 1장 27절에 하나님의 형상대로 지으시고 만물을 다스리고 정복하는 위치에다 두신 것입니다. Сая Эхлэл номын 1:27-оос 28 дээр хэсэг. Бурхан яасан өөрийнхөө төр төрхөөр бүтээгээд энэ өөрийнхөө бүтээлийг захирах, эдлэх эрхийг өгсөн, ёроолыг өгсөн гэсэн юм байна. 그리고 인간은 요한복음에 하나님의 말씀이시기 때문에 말씀 따라가는 존재로 하나님이 지으셨어요. Тэгэхээр хүн гэдэг амьтан яасан бурхан өөрөө үг учраас хүн гэдэг амьтан тэр үгийг, бурханы үгийг дагж явах, тэр дагж одоо амьдрах тэр тэр эрхийг одоо хүн гэдэг амьтанд өгсөн байдаг. 그 인간은 피조물입니다. Нэгсэндээ хүн бол бүтээл. 하나님의 은혜가 아니면 살 수 없어요. хүн гэдэг амьтан бурхны ивэл байхгүй бол тэр одоо тийм 스스로 존재할 수 없어요. тий аяндаа өөртөө янз бүрийн тэмцэл хийх боломжгүй хүчгүй гэсэн үг. 하나님이 인간을 뭔가 열심히 노력해서 살도록 이렇게 만드신 게 아니고요. Тэгэхээр бурхан яасан хүнийг бүтээхдээ зүгээр өөрийнхөө хүчээ гаргаад амьдрах тийм тэмцэлтэйгээр тэр хүнийг бүтээгөөгүй. 창조의 축복을 가지고 살도록 만드셨다니. Харин тэр бүтээлийн тэр бурхны бүтээлийн тэр эрх мэдэл тэр ёроолыг авч амьдрах тэр эрх мэдлээр амьдрах тэр одоо ёроолыг өгсөн байж. 처음부터 하나님의 보좌가 함께하는 존재로 만드셨어요. Хүнийг бүтээхдээ анханасаа л бурхны оршуу дотор хамт байхаар бүтээсэн байдаг. 그래서 보좌에서부터 나오는 모든 것으로 땅을 다스리고 정복하는 삶을 살도록 그렇게 지으셨어요. Тэгэхээр бурхны оршуу дотор хамт байснараа бурхны тэр бүтээсэн бүхий л одоо энэ ертөнцийн бүхий л зүйлийг эдлэх захирах эрхийг тэр ёроолыг тэр бурхан тэр хүн гэдэг амьтанд ганцхан өгсөн байдаг. 근데 그 하나님이 당신을 나타내시는 방법이 말씀이에요. Тэгэхээр бурхантай хамт байх ганц хүний арга зам нь бол бурхны үг байдаг. 그러니까 인간은 말씀 따라가는 존재로. Тийм учраас хүн өөрөө бурхны үгийг дагж явах хэрэг. 그래서 사람이 떡으로만 살 것이 아니라 하나님의 입으로 나오는 모든 말씀으로 살 것이라고 했습니다. Тэгэхээр юу Библиэр юу гэж хэлсэн бэ? Хүн гэдэг амьтанд нь талхаар амьдрах биш бурхны үг амьсгалаар гарсан тэр үгээр амьдрах юм. Үгээр амьдрэх юм а гэж хэлсэн байд. 인간은 피조물이라고. Тэгэхээр хүн гэдэг амьтанд нь өөрөө бүтээлийн нэг юм. 근데 인간에게 무슨 문제가 왔느냐 하면 근본 문제가 온 거예요. Тэгээ хүнд ямар асуудал ирсэн бэхээр анхны гин нүглүүд ирсэн байд. 그게 뭐냐? 영적인 문제가 왔다고. Нэгэсэндээ анхны асуудлууд гэдэг нь болохоор сүнсний асуудал хамгийн түрүү ирсэн байдаг. 육신의 문제가 먼저 온 게 아니라 영적인 문제가 먼저 왔어요. Махан биеийн асуудал эхэлж ирсэн биш сүнсний асуудал эхэлж 다시 ирсэн. 말하면 말씀 떠나는 문제가 온 거예요. Нэг үгээр хэлэх юм бол бурхны үгнээс холдсноор сүнсний асуудлууд ирсэн байдаг. 그러니까 창조 원리가 지금 벗어난 거죠. Нэгэсэндээ бүтээлийнхаа гол онцлог гол зорилгоосоо гарсан гэсэн үг. 신분이 바뀐 거예요. Нэгээс харьяал нь өөрчлөгдсөн. 신분이 마귀 자녀가 된 거예요. Нэгэсэндээ бурхны харьяалд байсан бол яасан муу ерийн сүнсний харьяалд орсон мэт. 그죠? 영적인 상태는 어떤 상태냐? 하나님의 영이 없다니까 하나님을 떠났어요. Сүнслэг байдал нь ямар байдалд орсон бэхээр бурхны ариун сүнс тэрний дотроос гарснараа 이게 모든 사람의 육신은 원죄가 된 것입니다. тэгэд бурхны ариун сүнс тэрний оршуугаас гарснараа яасан бүх асуудлууд тэн дээр ирж ирсэн мэт. Эхлэл тавьсан. 왜냐하면 이 대물림 되는 죄예요. Тэгэхээр энэ яагаад вэ гэхээр энэ бол хараалаас одоо тэр хараал дотор хүлэгдэж тэр нь одоо ингээ улам өв болж үлдсэн учраас. 저는 한국에서 성이 한씨예요. 한씨라고. миний болохоор Солонгосын овг нь болохоор 한씨 гэдэг овгтой. 왜냐하면 우리 아버지가 그 조상 대대로 되도록 한씨 성을 가지고 있기 때문에 제가 한씨로 태어났거든요. Тэгэхээр миний овг болохоор 한씨 гэдэг овгтой. Яг л миний өвөгийн өвөө эцүүд бүр овг тийм овгтой учраас яг тэр овг нь над дээр ингэж баярсан. өвөлжлэгдэж. 영적으로 우리 인류의 시조가 아비가 마귀가 돼 버렸다니까요. Тэгэхээр яг үүнтэй адилхан бидний сүнсний өвөг эцэг нь ясаг бидний бурханы ариун сүнсний дотор биш сатаны тэр сүнсийг өвлж үлдсэн учраас. 그래서 모든 인류가 창세기 3장 이후로 출생할 때 이 영적인 상태를 가지고 출생하는 것입니다. хүн гэдэг юмнаас төрөхтэйч энэ сүнслэг асуудалтай төрдөг байгаа.
그죠? 그러니까 태어날 때 이 죄와 저주의 영을 가지고 태어났어요. Гим төрөхдөө яасан хүүхэд өөрөө гимнүгэл тэр сүнсний өвийг гимнүглийн өвийг өвлжүүл. 그래서 삶을 어떻게 사느냐 이제. Тэгэхээр тэр хүн тийм амьдралаар амьдсан үе амьдрал нь ямар байдгийм бэ гэхээр 삶이 어떤 상태냐면요. амьдралын нөхцөл байдал нь ямар байдалд амьдрд юм бэ? 엄마 뱃에서 태어날 때 이미 허물과 죄로 죽었던 영적으로 죽은 상태예요. Нэгэсэндээ ихийнхээ гидснээс гарахтаа л сүнсэн дотроо өхмөл байдалтай төрдөг байгаа. 그죠? 사도행전 10장 38절에 마귀에게 눌려 있는 상태예요. Нэгэсэндээ Үйлс намын 10:30 дээр гэсэн муу ерийн сүнсэн дотор хүлээстэйгээр тэр төрдөг. 신분 자체가 마귀 자녀라고요. Нэгэсэндээ харьяал нь муу ерийн сүнсэнд харьяалагдсан байдаг. 그리고 에베소서 2장 2절에 보니까 어떻게 사느냐? 공중권세 잡은 자를 따라 살고 있다 그랬어요. Тэгэхээр Эфес намын 2:2 дээр яасан юм бэ гэхээр тэр муу ерийн сүнсний хүлээсэн дотор одоо хүлээсэн дотроо амьдралаар амьдарч идэг. 세상 풍속을 따라 살고 있다. Нэгэсэндээ тэрний ертөнцийг дагж амьдарч эхэлдэг. 그 세상 풍속이 뭡니까? Тэг ертөнцийн зүйл нь юу юм бэ? 우상 숭배. Хиймэл шүтээний хэлж байгаа. 그죠? 몽골에도 저 가보니까 정말 우상 숭배가 많더라고요. Тэгээ Монголд ингээ очиж үзсэн. Монголд үнэхээр хиймэл шүтээнүүдэд дүүрсэн байсан. 그죠? 왜냐하면 모르니까. Яа тэгвэл тэр хүмүүс мэдхгүй учраас. 태어날 때 그렇게 태어나 보니까 엄마도 아버지도 다 그렇게 살고 그러니까 모르니까 그렇게 살 수밖에 없는 거죠. Тэр хүмүүс яа тэгж хиймэл шүтэн дотор хүлээстэй амьдарч байгаа юм бэхээр анхнаасаа л эцэг ихэн төрөлтөн тэр хиймэл шүтээг шүтчихсэн учраас тэр хөөгч гэсэн эсгийнхээ дагаад тэрийг өвүүлж ингэж үлддэг байгаа. 그러니까 사실은 이게 사단에게 잡혀 있는 운명이거든요. Нэгс уг нь бол үнээр бол тэр бол сатаанд хүлээгдсэн. Сатан одоо тэрийг хүссэн тэр сатаны хүлээсэн дотор байгаа зүйл. 그죠? 사망 권세 잡은 자 마귀에게 딱 붙여져 있다니. Нийсэндээ үхэл бол муу ерийн сүнсэнд одоо хамт байдаг. 그러면 우상 숭배하면 반드시 와지는 게 뭐냐면 에베소서 2장 3절에 본질이 진노의 자녀다 그랬어요. Тэгэхээр яа хиймэл шүтэн дотор хүлээстэй байгаа тэр хүмүүс яа гэм бэхээр Эфес намын 2:3 дээр маш тодорхой хэлсэн байдаг. 마음에 참된 안식이 없어요. Тэр нь юу гэсэн үг юм бэхээр тэдний зүрх сэтгэл нь 그죠? төгс бурхнаас өгч байгаа тэр төгс амар тайван гэж байдаггүй. 정신병 당연히 와지게 돼 있습니다. Тэгээ амар тайван байхгүйгээсээ болоод үргэлж оюун санааны асуудал донд оршиж байна. 마음에 참된 안식 없어요. Зүрх сэтгэл нь ямар ч төгс амар тайван байдаггүй. 이 마음과 생각이 내 생각인 것 같지만 사실은 사단의 노예예요. Тэгэхээр зүрх сэтгэл нь одоо зүрх сэтгэлээс гарч байгаа тэр бодол нь миний бодол гэж бодож байгаа болохоос яа цаана нь эзэн хэн байд юм бэхээр тэр сатан муу ерийн сүнсний хүсэл тачаал буюу муу ерийн сүнсний бодлууд тэн дотор хамт 이 байдаг. 운명이란 말은 태어날 때 가지고 태어난 거예요. Тэр өв залгамжлах гэдэг нь болохоор яасан анх төрөхдөө л тэр гимнүглийн өв залгамжилт төрсөн байдаг. 우린 누구 때문에 어떤 환경 때문에 마음의 정신에 병이 온다 그러지만 태어날 때 이 상태를 가지고 태어난 거예요. Бид нар хин нэгнээс болоод өвдөх ч юм уу хин нэгнээс болоод энэ асуудал тулгархад тэр нь анхнаас тэрний их үүсэр нь болохоор анхнаас төрөхдөө л тэр гим нүглийн өвийг өвлж төрдөг ба. 그죠? 이 모든 정신병의 시초가 어디냐? 불안함, 두려움, 초조함 이런 데가 이게 여기서부터 시작되는 거거든요. Тэгэхээр бүх одоо өвчний их үүсэр нь хаанаас эхэлдэм бэ гэхээр оюун санааны одоо айдас санаа зовлт тэр таагүй орчноос тий амар тайван биш тэр орчноос бол их үснээс болж тэр би махмад өвчилж эхэлдэг ба. 그죠? 그래서 귀신이 제일 먼저 갖다 주는 게 뭐냐면 잠 못 자고 밥 못 먹게 하는 거예요. Тэгэхээр муу ерийн сүнс хамгийн түрүүн хүн дээр юу авчирч өгд юм бэхээр тий одоо унтахгүй нойр өгөхгүй унтах боломжгүй одоо ингээд яа санаа зовлтоор ингэж байж байгаа л сэрээд идэв шүү дээ. 삶이 안 되게 만드는 거거든요. Нэгсэндээ амьдрал нь тий амьдрахад аюу хэцүү тийм нөхцөлийг эхэлж 그러니까 авчих. 우울증 올 수밖에 없고요. Тэгээд ганцаардл гэдэг зүйлийг 그러니까 авчих. 죽으면 일이 끝날 것 같이 이렇게 생각하는 거죠. Нэгсэндээ тэр ганцаардаад эхлээд би өгчих юм бол энэ зүйл дуусчих юм болов гэдэг бодлыг хүртэл муу ерийн сүнс тэр хүн дээр авчиж өгдөг. 그죠? 죽으면 끝나는 게 아니라 죽으면 지옥 가서 영원히 사는 것입니다. Тэгэхээр үхээд тэр амьдрал дуусч байгаа биш өгсний дараа мөнхийн тэр тамд очиж тамд 심한 사람은 귀신을 보기도 하고 귀신과 대화하기도 하고 그죠? 뭐 이렇게 뭐 아이들은 뭐 악몽 꾸기도 하고 이런 일들이 지금 많이 있죠. Тэгээ одоо энэ үед болохоор маш их тийм зарим хүмүүсээ тийм сүнстэй муу ерийн сүнстэй ярилцаж муу ерийн сүнсний одоо хүчийг авч те бусад өгч юм уу ийм зүйлүүдийг хийж идэг.
그죠. 그래서 이 정신의 문제도 결국은 이미 가지고 태어난 것입니다. Тэгэхээр оюун санааны асуудлыг анхнаасаа л хүүхд ихээсээ дүрхтээ өвлөж авч төрсөн. 육신의 집을 짓고 있으니까 결국은 육신에도 문제 올 수밖에 없어요. Тэгэдээс махан биеийн гэрийг одоо дотроо байлгаж байгаа учраас тэр аяндаа л тэр махан биеийг өвчилж эхэлдэг. 근데 이런 문제들이 대물림에서 와요. Тэгэхээр энэ асуудлууд хүнд ирж байгаа энэ бүх асуудлууд юунаас эхэлдэг юм бэл бүр дээрээс ирсэн тэр одоо үлдэж ирсэн. 주변에 한번 уламжилж 잘 ирсэн. 보세요. Та нар ингээд өөрийнхөө гэрийнхээ дээрээс ирж байгаа тэр хараалыг ингэж харж үзээрэй те. Эцгийнхээ тэр ямар гим нүгэл дотор байгаад өнөөдөр над дээр яаж бууж байгааг хар. 이 우상 숭배 많이 하는 집은 정신병자가 반드시 있어요. Тэгэхээр хиймэл шүтээнд ингээд бат баригдсан тэр гэр бүл яад юм бэхээр оюун санааны асуудлууд тэнд өвлөгдөж ирж идэх тэр гэр бүл дээр. 불치병 환자 있어요. Тэгээд 의사가 못 고치는 불치병. тэгээд эмчлэх боломжгүй тэр эмнэлгийн онш гарахгүй тийм бас өвчин байдаг. 근데 그런 게 대물림에서 온다니. Тэрднэр нь яад юм бэ гэхээр анханасаа л тэр өвлөгдөж ингэж тэр гэр бүлээр үе дамжин өвлөгдөж ирсэн байдаг тэр. 어떤 집안은 계속 이혼하는 집안이 있어요. Зарим гэр бүлээр байн одоо дээрээс л ингэж одоо юу лээ салсан. За өөн салсан гэж хэлээ, эмээн салсан гэдэг ингэж өвлөгдөж ирсэн байдаг. 이 어떤 집안은 또 계속 도박으로 망하는 집이 있어요. Зарим гэр бүл нь яад ингэ дандаа ингэж хэрүүл маргаан таагаад. 또 어떤 집안은 계속 알코올 중독으로 망하는 집. Зарим гэр бүл нь ингэж архины хараал дотор ингэж өвлөгдөж ирсэн. 가문에 있는 귀신이 있다니까요. Тэгэхээр тэр гэр бүлийг хараасан тэр муурийн сүнс байдаг. 그렇게 안 살라고 노력을 해도 이게 저절로 사라진다니까요. Тэгэхээр тэгж амьдрахыг хүсэхгүйгээр хичээсэн ч гэсэн яа тий аянда тэр хараал нь тэдрээс ингэж өвлөгдөж явсаар байдаг. 그러니까 한계가 오는 문제가 오는 거죠. Тэгээд тэр одоо орчин 돈이 있는데 해결을 못 해요. нэгсэндээ мөнгө их байсан ч гэсэн асуудлаа шийдэж чадахгүй зүйлүүд 병원에 толгойд 가도 고칠 수가 없어요. эмнэлэгт очиод байсан эмнэлэг тэр эдгэх боломжгүй тийм. 귀신을 어떻게 막 그 의사가 이길 수 있겠습니까? Тэр муурийн сүнсийг яаж эмч дийлэх юм бэ? 실제로 귀신이 병 갖다 준다니까요. Боддоор муурийн сүнс тэр хүнд өвчнийг ааш өгдөг. 실제로 이 육신의 문제를 가지고 사람을 장악한다니까요. Тэгээ боддоор тэр муурийн сүнс хүний амьдралд тэр асуудал зовлон ааш өгч. 답이 없어요. 문제가 왔는데. Тэгэд ямар ч хариулт байхгүй тэр асуудал ирдэг. 왜 이러지? 나는 착하게 사는데 이렇다니까요. Тэгээ хүмүүс заримдаа би их сайн үйлс хийж одоо муу зүйл хийхгүйгээр сайн үйлс хийж амьдрсан чи яагаад надад ийм асуудал тулгараад байна гэж хэлдэг. 내세 문제 옵니다. Тэгэд тэрнээсээ болоод нэг өөртөө асуудал тулгарч. 정령 죽으리라 말씀한 대로 인간에게 죽음이 왔어요. Тэгэд эцдээ хүн гэдэг амьтнаас үхэл гэдэг зүйлтэй тулгардаг. 그죠? 한 번 죽는 것은 정환이치라 그랬습니다. Тэгээд нэг одоо үхэн одоо ингээд бүр 히브리서 9장 27절에 사람은 다 죽게 돼 있습니다. Еврей номын 9:27 бүх хүн үхэх шийтгэлтэй. 성경에 보니까 부자도 죽고 거지도 죽었어요. Тэгээд Лук номын 10:19-с 31 харах юм бол баянж бай ядууч бүх хүн эцдээ үхдэг. 근데 죽음은 끝이 아니고요. Тэгээд үхсний дараа тэдний амьдрал дуусч байгаа биш. 죽음은 어디 가느냐? 마귀가 가는 곳 지옥 가서 영원히 사는 것입니다. Тэгэхээр үхсний дараа тэр сүнс хаашаа очд юм бэхээр муу ерийн сүнсний очдог тэр тамийн тоонд очдог байна. 영원 죽지 않아요. Тэгээд сүнс бол хизээч үхдэггүй. 그죠? 그러니까 또 후손에게 이게 대물림 되는. Тэр сүнс үхдэггүй ч яа дахиад эргээд нөгөө нэг гэр үр хүүхдтэй нь өвлөгдөж тэр хараал очдог. 그죠? 영적인 유산을 물려주는 거예요. Тэр нэгсэндээ сүнслэг тэр одоо хараалууд. 그래서 귀신이 또 후손이 귀신과 교제하는 삶을 살도록 이렇게 그죠? 대물림해 주는 것입니다. Нэгсэндээ тэр өвн үр хүүхдээр нь очихдоо одоо дахиад нөгөө муу ерийн сүнсний хүлээсэнд амьдрахаар тэр нь өвлөгдөж очсон байдаг. 출애굽기 10장 4절 5절에 보니까 우상 숭배하면 3, 4대가 망한다 그랬습니다. Тэгэхээр Египтний 24-өөс 5-ыг харах юм бол хиймэл шүтээнд одоо тэгэх юм бол одоо 귀신은 사람을 복주는 존재가 아니에요. Тэгэхээр муу ерийн сүнс гэдэг бол хүнд өрөөлийг өгдөг нэгэн биш. 귀신을 멸망시키는 존재. харин муу ерийн сүнс хүнийг унгаж үхэлд авчирдаг нэгэн байна. 그죠? 그러면 이건 태어날 때 가지고 태어난 운명이라니까요. Тэгэхээр хүн төрөхдөө ийм зүйлийг өвлж төрсөн бат одоо үний юм аа гэсэн. 이건 결과예요. Энэ бол дүнэлтэй.
원인은 어디 있느냐? 이 근본 문제에 있는 것입니다. Тэгэхээр энэ бүх гимнүглийн эхлэл нь хаана байна гэхээр тэр анхны гимнүглийн эхлэл 그래서 тавьж тавьсан. 이 문제를 해결하는 길은 영을 바꿔야 돼요. Тэгэхээр энэ асуудлыг бид нэр шийдэхийн тулд бид нар юуг өөрчлөх ёстой юм бэ гэхээр өөрийнхөө дотор байгаа сүнсийг өөрчлөх ёстой. 하나님을 만나야 돼요. Бурхантай бид нар уулзах хэрэгтэй. 그죠? 말씀으로 돌아가야 돼요. Нэгсэндээ эргээд бид нар тэр Бурхны үг рүү эргэж орох ёстой. 그래서 Очих ёстой. 모든 사람이 다 여기서 태어났다고요. Тэгэхээр бүх хүмүүс юунаас төрсөн гэсэн. 로마 3장 23절에 모든 사람 안에 우리가 있다고요. Тэгэхээр Орон нэмийн 3:23-д бүх хүмүүс гэж хэлсэн. Бүх хүмүүс гэдэг нь бүх хүмүүс дотор бийж байгаа, тааж байгаа. 한국 사람, 몽골 사람, 미국 사람 모든 사람이 다 여기서 태어났어요. Тэгэхээр энэ хэлсэн Монголч бай, Солонгосч бай, Америкч бай. Тэг бүх хүмүүс энэ дотор төрсөн. Гимнүгэл дотор. 여기서는 이 문제 해결할 수 없어요. Тэгэхээр бид нар энэ дотор байхдаа энэ асуудлыг бид нар шийдэх боломжгүй. 해결되는 것 같지만 근본이 뿌리가 안 바뀌었기 때문에 Тэгэхээр бид 또 нар 다른 모습으로 온다니까. тухайн үедээ энэ асуудлаасаа гарч байгаа юм шиг боловч эргээд дахиад л анхны тэр гимнүглээ шийдээгүүл нүх байх юм бол ахаад л нөгөө асуудал нь бидэрт аяндаа хүрээд ирдэг. 그래서 영을 바꿔야 돼. Тийм учраас бид нар сүнсийг өөрчлөх ёстой. 다음 시간에는 그럼 어떻게 하면 하나님 만나느냐? Тэгвэл бид нар дараагийн цаг дээр яавал бид нар бурхантай уулзах ёстой юм бэ? 어떻게 하면 내가 근본이 해결이 되느냐? Яавал би үнэхээр энэ анхны гимнүглийн асуудлаасаа би гарч чадах юм 그 бэ? 말씀을 같이 보겠습니다. Энэ үгийг бүгдээрээ дараагийн цаг дээр хуваалцгаая. 하나님 아버지 은혜를 감사합니다. Бурхан аавын хайр ивэлд баярлалаа. 성령께서 역사하실 줄 믿습니다. Ариун сүнс та ажиллаа хийж байгаа гэдэгт итгэж байна. 예수님의 이름으로 기도합니다. Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. Аамен.